маш чухал зүйтэй үндэж байна. Яг нь Баянгол дүүрэг бол нийт 7 гэр хороотой юм. За нэг гэр ороо буюу одоо гамдангийн орчин бол одоо дахин төлт хийгдээд явж байгаа, амжилттай явагдаж байгаа. За үлдсэн 6 хорон дээр нэг асуул байгаа даа маа тавсрын сайдаа. Тэн дээр нэг 5 компани дахин төлтөй ажиллаж байгаа. За нэлийн удаашралтай байгаа. За орон сууцуд барьдаг нөгөө бохрийн дулааны шугамтай холбогдож чадах байхад. Одоо тэр Сапорогийн уулзураас дээш нэг шугам өстөө гэд нийслэл тэр мөнгө төр төргөнд тавигдсан л гэдэг. Тэр нэг ажил явахгүй удаашралтай. Тэрнээс болоод иргэд нөгөө гурван талт хилцээрд одоо итгэл алдаад ингээд суугаад байдаг. 7-8 жил хүлээсэн иргэд төрөл байгаад байгаа. Тэгээ энэ ажил дээр та нэг анхаарал тавиад өгөөч ээ. Шаардлагатай төсөв мөнгө нь одоо шийдэх талаас нэг анхаарал тавиад өгмөр байна. За хоёрдугаарт бол одоо манай энэ гэр хороодуудаар ер нь бол яг цааштай бид нэг яндан нэмэхгүй байх тал дээр энэ ямар бодлого барьж явах вэ? Яг одоо бид нэгэд хотоос бол нийслэлээс тодорхой тооны одоо давхар шаталтаа цуух тарана гэж байгаа. Зарим байлуудыг бол цахилгааны их үсрэлт холбооны гэж байгаа. Тэгээд бид нар бол нөгөө ТЭЦ 5 буюу одоо Улаанбаатар хот орчимд шинэ цахилгаан болон дулааны их үсрэлт шийдэхгүйгээр ингээд цаашаа бол ингээд яг гацчаад байна л та. Яг цэг дээр очил гацчаад байгаа. Одоо яндан хөөлөх мөөлөх л одоо алим ажлууд хийгддэг юм шиг байгаа юм. Гэхдээ энэ бол бодлуудыг өнөөдрийн энэ гарч чадгаа үр дагавартай буюу энэ утаатай тэмцэх боломж нь хайрцангу хаомс гэж хараад байгаа юм л та. Тэгээ энэ дэр нэг танаас нэг санал сонсчмаар байгаа юм бод. Ямар бодол бодлоготой байгаа нь сонсчмаар байна. За. Доошрон сайд харуулъя. Таасрын сайдын микрофон дээр. За гав хоёр гишүүний асуултанд хариулъя. Ер нь бид нэр одоо гэр хорооллын дахин төлөвлөлтөд тулгараад байгаа нэг бэрхшээлтэй асуудал бол инженерийн дэд үтсийн асуудал болчиход байгаа юм аа. Ер нь Улаанбаатарын хэмжээнд дулааны хангамжийн асуудал бол байгаа хэрэгцээнээс байгаа хэрэгцээ одоо баг хүчин чадлаасаа 30-40% хэтэрчихсэн. Ийм болчихсон. Тийм учраас одоо дулааны шинэ хүсэр бол шаардлагатай. Шинээр одоо барилга байгууламж ашиглан оруулах юм боломжгүй болчихсон. Энэ нь гэр хорооллын дахил төлөвлөлт нөлөөлөд байгаа юм. Тийм учраас бид нэгдсэн халаалтаас татгалзаад дид төвд байгууллаа. Дид төвд дээр одоо энэ дулааны их хөсвөрүүдийг бий болгох ийм л төлөвтэй цааштай хийж явахаар явж байгаа. Зүгээр асуугаад байгаа дээр Сапорогийн тэр чиглэлд бол уг нь нэг шугамын ажил хийгдээд явж байгаа юм. Тэр нэгдүгээр хороллын араар явж байгаа шугамыг бол би хийгээд дууссан байх гэж бодож байна. Дулааны шугам. Гол гацаа юун дээр үүссэн гэдгээр одоо бүр 12-3 оны үед ихэссэн нэг төсөл байгаа. Тэр тээч дөрвөөс гараад тэгээд тэр нэгдүгээр хорооллын шугамтай холбогдох. Энийг одоо хийнэ гэж авчаад тэр компани өнөөдөр хүртэл хийгээгүй. Надыг сайд байж хат бас хийгээгүй. Одоо ч гэсэн ингэ хийгээгүй л явсан бил. Тэг нэг компаниас болоод ингэдэг нэг гаццсан ажил байдгийн зүгээр энэ юу бас манай эрчим хүчнийхэн хотынхан бас энэ дээр нэмж хариулна үз. Энэ шугам холбогдох юм бол уг нь бас тэр дөрөвдүгээр хороолол, гуравдугаар хороолол чиглэл рүү явахд тулаан хангамжийн асуудал бас хайрцангуй зүгээр шугамын хувьд сайжирна. А гэхдээ дулааны их үсрийн хувьд бол нөгөө хөрөлцөөний асуудал бол хүндрэлтэй. За, янданг бол нэмэхгүй байх ёстой. Гэхдээ энийг бол өнөөдөр цахилгааны одоо их үсрээр шийднэ гэвэл боломжгүй болцсон. Бид нар 40 гаруй мянган айл боломжтой айлуудд нь бол өнгөрсөн хугацаанд хүргэж өгсөн. Цахилгааны их үсрийн нэмэх боломж энэ. Тэрнээс цааш нэмэх гэхээр нөгөө цахилгааны их үсрийн хөрөлцөхгүй юм. За 100 хол нэг тоон шийдэл биш юм байгаа юм уу? Тэрийг одоо ингээл бүрэн шатаан матаа гэдэг бол тэр үлгэрийг одоо хэдэн жил ярих гэсэн мэдээгүй. Яриалах. Зөв миний хувьд бол одоо байгаа боломжтой богино хугацаанд хийх гарц бол өнөөдрийн бас тодорхой амжилтанд хүрчээд байгаа. Энэ нэг манан арилгачаад байгаа. Энэ чинь манан дунд л бид нар байсан шүү дээ. Зөв мартчаал өнөөдөр утаа гэж яриад байгаа болохоос биш манан дунд л байсан. Үдээд манан дунд л байдаг байсан.
одоо манан донд биш л байна шүү дээ. Энэ амжилтаа ахиулахын тулд өмнө хийсэн шахмал төсөөсөө сайжруулах хэрэгтэй юм аа. Энэ төслийг би одоо германуудтай хамтраад хэрэгжүүлээд эхлэх гэж байсан боловч миний бүрэн эрхийн хугацаа дууссан. 200 мянган евро шаардлагатай байхгүй. Тэр юу 175 мянган евро төгрөг. Ингээл хийчих юм бол тэр төлшийг сайжруулад ингээд явах бүрэн болцоотой. Би бол ингэж эхний одоо алхам хийх ёстой. Тэгээд дараа нь бол харин одоо сэргээтгч юм янз бүрийн энэ нүүр сүчлийн хий ялгардаггүй ийм их үсрүүдийг ашиглах чиглэлээр л одоо явах ёстой. Метан газ энэ төр гээд энэ бололцоонууд судлаад явах ёстой. Нэг өнөөдөртөө бол бид нар яалтч байхгүй л одоо шахмал төслийг сайжруулалаа, технологийн сайжруулалаа явах юм шаардлагатай. Нэмч хариулахо. За, ажлын хэсэг 82 дугаар микрофоныг өгье. Нэр албан тушаалаа хэлээд асуулт асуулаа. Байна. Нийслэл орон сууцны болон газар зэрэг ганхүү байна. Ганхүү гишүүний асуултанд тодруулах хариулъя. За, Баянгол дүүргийн хувьд гэр оролтын дахин төлөлтийн 3 байршил дээр гэрийн ресурс, очирнын property, Sky Vision гэсэн 3 компани үйл ажиллагаа явуулж байгаа. За, 2019 онд 970 метр бохирын шугамын ажил хийгдсэн байдаг. Мөн зайлшгүй шаардлагаар тараст өөрчлөлт орох үлдэгдэл ажлыг дуусгах зайлшгүй ажлууранд магадлалаар оруулад өнөөдрийн байдлаар 2.3 тэрбум төгрөгийн санхүүжилт дутуу байгаа. Энийг бид нийслэлийн 2024 оны төсөвт тусгаж шийдвэрлсэн байгаа. Тэгэхээр энэ үлдэгдэл бохирын шугамын ажлыг энэ 24 онд багтааж хийж дуусгана. Тэгсний тохиолдолд энэ 3 байршил дээрх бохирын шугамын ажил бүрэн шийдэгдэнэ гэсэн үг. За, баярлалаа. За, байнга ундраа багагийн Батбар асуултаа асууя. За, Улаанбаатар